аймгийн засаг дарга батлууд аль түмнээсээ нуугдаж хэвлэл мэдээллийнхнийг ялгаж эхэллээ. 7 хоног бүрийн даваа гарагт болдог засаг даргын шуурхай зөвлөгөөний үеэр засаг дарга батлууд байгууллагынхаа нэр бүхий хантаазыг өмсөөгүй гэсэн шалтгаанаар манай сайтын хэвлэл мэдээллийн ажилтныг хөөж хэвлэлийн ажилтнаараа гаргуулсан этгээд сониулдал боллоо. Зөвлөж одоо энэ хэвлэл мэдээллийн байгууллагуудаас яг өөрсдийн яг телевизийнхаа утсыг өмснөөс бусдыг гаргах. Олон удаа хэлсэн шүү дээ. Хэвлэл мэдээлэл хаанаас ирж та хэвлэл мэдээллийн ажил энэ бичээд байгаа зогсоод та энэ эмэгтэй таныг хэлээд байгаа биз? Өнгөрсөн 7 хоногийн шуурхай дээр хэлсэн оюутан дарга гэрээтэй модал харуул. Тэрнээс хин нэгэн камер бариад утсаар жорж ирээд бичээр сошиалчин тавьд бол наад хэвлэл мэдээллийн байгууллагад ажиллах ямар шаардлага? Энэ хараа педагогтэй эмэгтэй олон засгийн нур үзсэн ч ийм үйлдэл огт гарч байгаагүй хэвлэл мэдээллийнхэн бүгд хэлж байна. Засаг даргын шуурхай зөвлөгөөнд хэвлэл мэдээллийн ажилтнууд битгий хэл эгэлж иргэд хүртэл сууж төрийн албаны ажил байдалтай танилцаж болдог. Гэтэл хантаазаар шалтгаглаж хэвлэл мэдээллийнхнийг хөөж байгаа нь ард түмнээс нуух юутай хүн бэ гэсэн хардлагыг төрүүлээд авсан юм а. Хантааз өмсөөгүй гэдэг нь зүгээр шалтгаан байсан гэдгийг тэнд байсан тэнэг хүнч ойлгохоор байсан юм а. Учир нь яг адилхан хантаазгүй зураглаач хэвлэлийн ажилтан байсаар атал нэгийг нь хөөгд нөгөөг нь үлдээсэн юу гүгүүлнэ вэ? Орон нутгийн удирдлагуудын хэлж байгаагаар засаг даргын хамгийн газартаа гэрээ байгуулсан буюу нэг осондоо өөрсдийг нь муулахгүй байж болох хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг оруулах гинэ. Өнгөрсөн 7 хоногийн шуурхай дээр хэлсэн оюутан дарга гэрээтэй модал харуул. Гэрээтэй модал харуул. Гэрээтэй модал харуул. Сөрөг мэдээлэл гаргаж улс дүржүүлэхээс сэргийлж ийм алхам хийж байгаагаа ч засаг дарга өөрөө онцлоод авналээ. Тэрч бүхэл хэвлэл мэдээллийнхнээ мал шиг зүсэлж үнэмлэгчүүлэх талаар хэлж үүрэг өгч дуулсан. Орхон аймгийн эрх баригчид хааж хаацаалах, нууж далдлах зүйлтэй юм болов уу? Гэрээ байгуулаагүй хэвлэл мэдээллийн хэрэгслээс болгоомжлох ямар нэгэн шалтгаан байх шиг. Гэхдээ бид шантрахгүй. Дөрөвдөг засаглалынхаа үүргийг гүйцэтгэж, эрх баригчдын амлсан амлалтыг асууж хийсэн үйлдэлийг нь иргэддээ мэдээлсээр байх болно. Экон цэг юм байна.